Аа би түрүүн өмнөх асуудал дээр би асууж исэн асуултаа би үргэлжлүүлээс авах гэдэг юм да. Надад хариулт тодорхой өгөхгүй байна. Би бол маш тодорхой юм л одоо асуугаад байгаа шүү дээ. За тухайлбал бол одоо танай Монгол банкнд энэ хэвлэл мэдээлэлээр явуулсан шүү дээ. Монгол банкнаас одоо энэ мөнгө хүлдэг банк ус санхүүгийн байгууллага өөрөө банкнд ажилладаг. Төв банкнд ажилладаг мөртлөө ийм одоо банк ус санхүүгийн байгууллагатай хүмүүсүүд байна гэдэг. Ийм хүмүүс чинь одоо ажилласаар байгаа юу? Тэр хүмүүстээ ямар одоо хариуцлага тооцсон юм бэ? Санхүүгийн зохицуулахаар мөн ялгаа байхгүй. За ажиллах юм бол одоо энэ улсын хурал дээр. За улсын хурал дээр ийм ийм банкны төлөөлөл байна. Ийм ийм захирлууд нь байна. Энэ хүмүүс бол одоо тэдэн хувийн эзэмшдэгээ. Гэдэг нэг тодорхой юм хэлээд өгч болох уу? Цайшлал одоо тэр хөгжлийн банктай холбоотой асуудал. Тэр чинь бол одоо ингээд томоохон одоо төслүүдийг санхүүжүүлэх ийм зорилготой төрийн мэдлийн одоо банк байгуулсан шүү дээ. Тэгээд тэр одоо ингээд авсан зээлүүд нь хэлэм татлаад дагуулад тэнд ажиллаж исэн хүмүүсд нь одоо хууль шүүхэн байгуулгаар яваад байна. Тэгээд энэтэй холбоотой юм одоо ил тод энэ нууцлалын зэрэгтэй байдаг юм яагаад одоо болдгоо. Ил тод ингээд хэлээд өгч болдгоо. Эндээс бол одоо бид нар энэ банкны шинжилтийн асуудал эндээс эхлэх байх л гэж би ингэж л ойлгоод байгаа. Ая Батан төмөр нарын одоо санаачлаад оруулаад ирж байгаа энэ хууль эзлэг бол дэмжиж байгаа. Бас нэг тодорхой одоо үр дүн гарах болов уу гэж үзэж байгаа. Энэ үр дүн гарахаас өмнө чинь бол түрүүн Элен анх амгалан гишүүн хэллээ шүү дээ. Энэ 90 оноос хойш одоо 14 арилжааны банк дампуурсан. Тэр дампуурсан банкнуудын хохирлыг хэн хариуцсан бэ гэхээр төр ард юм. Татвар төлөгчлөл одоо тэрийг нуруунд дээрээ үрсэн. 300 гаруй тэрбум төгрөгийг одоо үрж харж барсан гэж. Өнөөдөр ч гэсэн одоо дампуурсан банкнууд зүгээр одоо эгэлж ирийн иргэд нийгмийн даатгалынхаа мөнгө хөрөнгө нөөцлүүлээд ингээд бүгд нь алдсан. Тэгээ тэр хүмүүстээ одоо ямар хариуцлага тооцож байна. Би бол удаан дараа хэлж байгаа шүү дээ. Энэ одоо төр ард түмний хохироосон ирээд этгээдүүдийг шорон дөрөөд одоо шанд үзлээд байдг юм аа гэхэд энэ улсуудаас тэр хохирлыг нь одоо барагдуулаач ээ аваач ээ төвлөрүүлээч ээ тэр гадаадад авшаар бүсэд мөнгө нууцсан бол тэрийг нь олж аваач ээ энд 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 одоо нуусан хөрөнгө хогшил байдг юм бол тэрийг нь олж одоо аваач ээ тэр гадна дотн одоо авсан шилтгэн аавс байдг юм бол тэднийг хурааж авч одоо энэ улсыг хохирлгүй болгооч ээ гэдэг би юм асуудал тавиад байгаа шүү. Тэг энэ дээр одоо ингээд нэг тийм нэг бүөрнгөх хитүү маягаар байгаад байгаа энийг нэг тодорхой хариулт өгөх юм бол зоо байхгүй юу. Үнэндээ бол одоо энэ 90 оноос хойш одоо явж ирсэн энэ банк санхүүгийн тогтолцооч нь бол үнэхээр одоо бүдлэн мутайд ийм замаар л одоо замд явж ирлээ шүү дээ. Ямар сайн 14 банк одоо дампуурчаад төрөн бас одоо яригдчихэж байгаа чинь 30 гаруй арилжааны банктай. Ёстой жинхэнэ нөгөө 100 яман 60 хоног гэдэг шиг ийм л одоо буруу бүтцтэй явж ирж байгаа шүү дээ. Тэгээ хичнээн 100, 200 гаруй одоо хатгалын зээлийн харшоо. Бараг 500 гаад одоо банк ус санхүүгийн байгуул гэж ингэж яригдаад байна шүү дээ. Тэдний чинь хэн эзэмшиж байгаа нөхөр энэ мэдээлэлд ойрхон байгаа. Бүр одоо энэ төрийн нэрийн өмнөөс энэ банк санхүүгийн байгууллагад ажиллаж байгаа, гардж байгаа хүн этгээдүүд одоо тэр банк ус санхүүгийн байгууллага байгуулчаал ингээд одоо мөнгө хүлээд ингээд яваад байдаг. Айтав. За Батэрдэн гүшний асуултанд хариултлие. Монгол банкны эрхлэгчөөс банк ус санхүүгийн байгууллага Монгол банкны ажилтнууд эзэмшиж байна гэдэг асуудалтай холбоотойгоор тушаал шийдвэр гаргасан. Өөрөөр хэлбэл Монгол банкны аливаа албан тушаалтан энэ банк ус санхүүгийн байгууллага санхүүгийн зуршил үзүүлдэг байгууллага төр хувьцаа эзэмших за түүний ойрын бизнес ашиг сонирхлын үүсгийг хориглоно. За энэ тохиолдолд бол ажлаас чөлөөлөх, ажлаас салах энэ арга хэмжээ авахар ийм сануулсан шийдвэр гарсан байгаа. За энэ мөн нийтийн албан болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах тухай хууль аливаа нийтийн албан тушаалт нь бол өөрөө аж ахуйн үйл ажиллагаа шууд эрхлэх за энэтэй холбоотой ашиг сонирхлын хувийн ашиг сонирхлыг үүсгэсэн хэлцэл хийхгүй байх гэсэн энэ шаардлагууд орсон байгаа. За энэ дурдсан банкны хувьцаа эзэмшигчдэр бол эцсийн өмчлөгчтэй холбоотой ил тод байдлын асуудлыг бол банкны тухайн 38 дугаар зүйлд зөвчүүл зөвчүүл
орчуулж өгсөн байгаа. За банкны өөрийнхөө вебсайтн дээр за мөн санхүүгийн тайлан дээр банкны хувьцаа эзэмшигчийн талаар дэлгэрэнгүй мэдээлнэ гэдэг энэ залтыг хэрэгжүүлээд явж байгаа. Өнөөдөр арилжааны банкуудын вебсайт руу үзэх юм бол хувьцаа эзэмшигчийн нэр нь эзэмшлийн хувьцаатаа бүх шийдвэр бүх одоо мэдээллүүд нийлд тут байгаа. За Монгол банкнаас мөн энэ банкны төлбөрийн чадруудыг ашигч сонирхлын үүднээс алдагдуулсан банкны эрх бүхий албан тушаалтууд эрүүгийн хариуцлага тооцоолох саналыг 2017 оны 7 онд хуульд дотоод хэргийн амт хургуулсан тухай эрүүгийн шинжилсэн үйлдэл төр энэ банкны эрх бүхий албан тушаалтын удирдлага хувьцаа эзэмшигчид нь өөрийн ашиг сонирхлын улмаас за банкны үйл тогтоомжийг зөрчин төлбөрийн чадлууд чадваргүй байдлыг алдагдуулсан бол за тухайн этгээд эрүүгийн хариуцлага за хорих хайлаар шийдэх энэ хуулийн залт ороод явж байгаа. За өнгөрсөн хугацаанд төлбөрийн чадваргүй болсон банкуд төр хууль сахиулах байгууллагаас эрүүгээр гүйсгэн энэ усад очисон хөрлийг багдуулах ажлуудыг гүйцэтгэж байна. За мөн Монгол банкнаас томилсон эрх хүлээ авах банкны одоо банкны үр төлбөрийг багдуулах зээлдэгч этгээдүүдээс энэ үр төлбөрийг нь багдуулж тоход үүргийн гүйцэтгэж шаардах хэрэггүй этгээдүүд одоо энэ улсын сангуудын хөрөнгийг буцаан олох ажлыг бол хуулийн дагуу хэрэгжүүлэн ажиллаж байна. Багагийн Батмөргшин үйлсэн ажиллагч. За манай гишүүд дэмжиж байна энэ хуулийн төслийг. Тэгэхээр болгоомжил бол бас байна. Болгоомжил бол байна л та байх хэвээр энийг одоо бид маш сайн одоо анхаарч үзэх хэрэгтэй. Энэ хуулийн төслийн 36 дугаар зүйлд заасан байгаа л да. Энэ аливаа этгээд дангаар болон холбогдох этгээд энэ эзэмших банкны хувьцаанд хамаарх үнд заасан тухайн банкны нийт гаргасан хувьцааны 20% хэтрэхгүй байна гэж. За энэ зохицуултыг одоо яаж хийх вэ? Гэр бүлийн олсууд нь авах, найз нөхдөд нь авах энэ юмыг бол бид нэр бодох ёстой. Тэрийг бодлох хэрэгтэй энэ дээр. Инээс энийг одоо хийжээж энэ банкны салбарын шинжил бол одоо явагдана гэж. Монгол улсад бол маш их боломжтой асуудал ба тэр бол асуудлуудын нэрэн бэлэх юм бол нэгдүгээр нь банкны шинжилтийн асуудал. Хамгийн сүүлийн банкныхны гаргаж өгч байгаа таваагаар бол нэг жилд одоо банкны дундаж хөө 15.7% гэж байна. Ийм өндөр хөлтэй улс бол дэлхийд их хор байгаа. Ягаад ийм болцсон бэ гэхээр 90-аас одоо өнөөдөр Аржиний банкуудын нэг банк бол үндсэндээ хувьцаат компани хэлбэртэй үлдэж байгаа нь бол дандаа хувийн 1% өмч байгаа шин. Тэгэхээр санхүүгийн зах зээлийнх нь 95% нь банкнтаар энийг л засах гэж л ингэж явж байгаа юм л да. Энэ 36 дугаар заалтыг болоод хувьцаат компани хэлбэртэй бай. За энийгээ цаашаа яаж зохион байгуулж одоо тэр хөрөнгийн биш дээр арилж яах вэ? Яаж олон нийтийн болох вэ гэдэг амиг бид тал талаас нь олон талаас нь бодож хийх хэрэгтэй. Ийм учраас 1 жилийн хугацаа хэрэгтэй, 2 жилийн хугацаа хэрэгтэй. Хөрөнгийн биш дээр өөрийнхөө хувьцаагаа гаргахад ийм бас тодорхой бэлтгэл бол хэрэгтэй. Энийг 7 хоногийн дотор шийдчих. Хувьцаат компани болж байгаа нэгэ шууд хувьцаат компани хэлбэрээр ажиллаа явуучна гэсэн үг. Зохиолт хэлийг хангасны үндсэндээр хөрөнгийн биш дээр гарч ирэх хувьцаат компани болно. Хувьцаат компани болсноор бас одоо нэг шийдэгдэх ёстой асуудал бол юу гэхээр өөрийн хөрөнгө хэмжээний юм. Өнөөдөр 50 тэрбум төгрөгтэй хүн банк байгуулчих болж байгаа шүү дээ. 2021 оны 1 сарын 1-ээс 100 тэрбум төгрөг болно. Одоо бол 50 тэрбум төгрөгийн 4-ийн сантал байж байгаа шүү дээ. Тэгэхээр олон нийтийн болсараа бол юу гэхээр зэрэг өөрийн хөрөнгөд нэмэгдэх ёстой. Ийм л одоо хүлээлт бол байгаа юм л да. Энэ ажлын хэсэг гэж хурдлаж байгаа цол банкны холбоо болон бус тусуудын 6 жил гэсэн тоо тавьсан. 6 жилийг бол одоо энийг одоо цаашаа хэлцээ явуу гэх юм бол ажлын хэсэг байгуулах юм бол энийг 1 жил, 2 жил, 3 жилийн хугацаанд бол хийж дуусгах гээд 2 жилийн хугацаанд хийж дуусгах гээд энийг одоо бид хийх ёстой маа гэж. Энэ 30 жилд одоо 14 банк дампуурсан 300 тэрбум төгрөгөөр одоо тоглолцсон гэж. Бид одоо дахиад алдах бол одоо бидэнд ирэх байхгүй. 2010 онд одоо батлагдсан банкны тухай хууль сая сүүлд орсон өөрчлөлтүүдээр бол энэ янз бүрийн лойрын асуудлууд нэлээд зохицуулагдчих хийх боломжгүйгээр ингэж шийдэж өгсөн байна. Тийм учраас энэ банкны хуулийн шинжилгээг бол одоо үнэхээр Монголд хүлээлт үүсгэсэн ажил. За энийг ингээд цаашаагаа бид олон талаас нь сайн бодоод тооцоо хийгээд тэгээ хувьцаат компани хэлбэрлүүл явуулахаас өөр арга байхгүй. Өнөөдөр заавал банкар дамжуулаад тэр Монголын үнэтэй зүйлийг худалдаад авчихгүй шүү дээ. Монголд орж ирээд одоо брокерийн бүс байгуулад
тодорхой үйл ажиллагаа явуулаад ямар ч компани хувьцааг авах боломжтой бол байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг альва зүйлийг хийхээ зэрэг нэг тэгээ тэгчих юм биш байгаа, ингичих юм биш байгаа гэс нэг айдас маягийн юм гаргаад байгаа бол ажиллах хэрэгтэй. Хувьцаа компани хэлбэртэй байна. Хувьцаа компани яаж ажиллах нь бол тухайн тухайн үед нь бол тэр юм болохоор зохицуулаад явна гэсэн ийм одоо хүндслэл бид нэг энийг оруулж ирсэн юм аа. Тэгээ даа бүгдийг дэмжиж өгье гэж байна. За гүшүүд асуулт асуу.